Таич Монгол ресторан үүд хаалгаа нээлээ. 20-30 төрлийн Монгол Европ хоолтой, 50-60 хүнд нэг дор үйлчлэх хүчин чадалтай, мэрэгчлийн мастер тогоочийн амт чанартай хоолоор үйлчилж байна. 10-15 хүний VIP өрөөтэй. Мөн хотхон дотроо үнгүй хүргэлттэй. Зуны халуун өдрүүдэд гаднаа тираас ажиллаж, хүйтэн пив амтч хорлогоор үйлчилнэ. Манай хаяг River Garden хотхон, River Tower-ийн 2 давхарт. Захиалгын утас 7775-8060. Таич Монгол ресторан.